үзэгчтэй та бүхэн Last Nomad podcast-ийн цоо шинэхэн дугаар мөн хамгийн эхний дугаар хүрэхэд бэлэн болоод байна гэдэг. Өнөөдрийн дугаарт Монголын номер 1 спортын сэтгүүлчдийн нэг, Монголын хамгийн шилдэг саксофон тайлбарлагчдын нэг өнөө хүндэлж явдаг анх ялдах маань хүрэлцэн ирсэн маа гэх. Өдрийн мэнд. За 2020 он ер нь ямар шиг хон болж байна да? Жохон чанга он болж байгаа шүү дээ. Ер нь дэлхийд ихнээр тэгээ нөгөө бүгд шинэ жилийн өмнө бараг нөгөө сошиал дээр харж байгаа 2020 онд алаад өгнө гэдэг одоо бүгд л алуулж байгаа шиг шүү дээ. Шинэ 10 гэж бүхэн хэлсэнтэй бүх юм холбоотой баг. Тэгэхээр яг нэвтрүүлгийн эхэнд би танилцуулахдаа миний хүндэлж явдаг хүн гэж хэлсэн бас нэг учир шалтгааныг тайлбарлах хэрэгтэй баг. Энэ юу гэхээр яг NBA Talk гэж нэвтрүүлгийг анх 2007 он 8 онд хийжсэн үү? 6 оны 2006 намар 6 оны намар хийжсэн. Тэгээд тэрхүү контент маань яг зөвхөн манай генерашны хувьд бол тухайн үед өөр Facebook байсангүй хүмүүс яг юм мессенжер хай тавал хэрэгэлдэг байсан үедээ тэр үед угаасаа CCTV таваас өөр контент, саксны контент үздэг байсан. Миний бодлохоор ийм хамгийн анхны үзчихсэн одоо үзэж ирсэн жил маань гэвэл яг 8 9 оноос л эхэлж 8 оны финалыг ер нь хамгийн анх бүтэн үзэл тэр 9 оноос эхэлж ерөн саксыг үзэж эхэлсэн гэсэн үг. Тэгээд тэр хүртэл бол яг NBA Talk гэдэг нэвтрүүлгийг саксон хүмүүст ойртуулж ирсэн байна. Тэгэхээр энэ нэвтрүүлгийг анх ер нь яаж эхэлж ирсэн? Eagle Leads маань одоо Америк хөрөнгө оруулалттай. Телевизээс тэгээд нөгөө нэг гадаад мэдээнийхээ сорсуудыг авахдаа Fox Sports, Associated Press гэдэг агентлагуудаас дүрс авдаг. Тэрэн дээр юу гэсэн хөр Fox Sports-оос биднэрт өдөр болгон Америкийн мэргэжлийн спортуудын хайлайт орчдөг гэсэн байна. Тэрэн дээрээс энэ бүх нөөц бололцоо гэсэн. Тэгээ нөөц бололцоо байгаад тэрийг ашиглаж чадаагүй бол одоо бид нар өөрсдөө харамсах байсан байна. Тэр нөөц бололцоон дээр анх эдрээ маань саксны нэвтрүүлэгт болоо яа хэлээ. Зөвхөн NBA ярьдаг, NBA Talk гэдэг нэвтрүүлэг тий. Зөвхөн тэгээд NBA л ярина. Цаг 30 минут NBA ярина. Чанга сонсогдсон шүү дээ. Амар тий. Өөртөө нөгөө нэг зөвхөн мэдээ 2 минутын дүрс тайлбарлах хэмжээнд байгаа хүмүүс чинь цаг 30 минут. Тэгээд би бол анх хөтлөгч байгаагүй шүү дээ. Эдрээ тэгээд нөгөө Яркавна анхаагаас Eagle-ийн яг үндсэн спортын сэтгүүлчт маань байсан. Тэгээд би чинь 2006 оны 9 сард эхэлсэн нэвтрүүлэг чинь 10 сард эхэлсэн нэвтрүүлэг чинь би 2007 оны 1 сард орж ирсэн байхгүй. 12 сард төлөө 1 сард орж ирсэн. Тэгээд тэр цагаас хойш одоо ингээд 13 дахь үлрэлтэд хамт явж байгаа юм уу? Ямар ч байсан бид нэр чигчээсэн тэгээ өөрсдөндөө ч шаардлагатай байсан цаг үеэ дагаад хөгжих ёстой гэдэг зарчмаач баримталсан. Одоо хэрвээ үзэх юм чимж байгаа хэ. Анхны NBA Talk 2008 оны NBA Talk одоогийн NBA Talk бол газар тэнэг шиг зөрүүтэй байгаа хэ. Мэдээж яг одоо үзүүлэлт юм байгаа. Гэхдээ яг тухайн үедээ бол цорын ганц нь байсан учраас яг л гарч ирвэл шууд бүх хийж байгаа ажлаа зогсоогоод үздэг байсан. Яг тэрнээс анх бүх зүйлийг таньж мэдэж эхэлж ийсэн. Тэгээд ямар ч тэр нэвтрүүлгийг эхлүүлж хийсэнд баярлалаа. Баярлалаа. Тэгэд 2020 оны тухай танаас асуусан ялтхавд ус Lakers-ийн фэн байгаа Kobe Bryant-тай уулзч байсан хүн байгаа. Тэгээд ер нь 2020 оны үед коронавирус, Kobe Bryant хоёрын ер нь аль нь илүү таны хувьд илүү хүнд цохилт болж байна билүү? Коронавирус, Kobe Bryant аль нь хүнд байна. Гэхдээ Kobe Bryant-ийн тэр орон зай бидний генерашныханд тийм 2000 онд сакс үзэж эхэлж исэн үеийнхэн тийм 98 он сакс үзэж эхэлж исэн үеийнхний хувьд бол Kobe Bryant нөгөө үлгэрч баатсан баггүй. Үлгэрч авдаг. Бид нар одоо чинь ингээл за нэг энэ жүжигчин шиг болчих юмсан, Leonardo DiCaprio шиг болчих юм шиг, Ronaldo шиг болчих юмсан гэд боддог бол саксын бөмбөгийн генерашных нь болохоор Kobe шиг болчих юмсан гэдэг байсан үе нөхгүй. Гэхдээ мэдээж аав ирсэн байна. Хажуугаар нь Vince Carter гэдэг өөр олон байгаа гэсэн нийт масс нь Kobe Bryant-д ер нь бол Kobe-тэй холбоогүй хүн байдгүй. Мэддэггүй хүмүүс л холбоогүй. Kobe-г мэддэг хүн бол нэг бол үзэн ядагч, нэг бол Kobe таартай л хүн. Тэрнээс Kobe-г мэдэн гэхдээ нэг дэмждэггүй гэдэг хүн байдаг. Дэмждэг эсвэл үзэн яддаг. Тэгэд яалтчгүй аим хүн цохилт болсон. Яг Kobe Bryant-ийг бас мэдгүй байгаа хүмүүс Jordan-ы яг нөгөө speech маш том хувь нэмэр бас би Jordan-ы speech-д айгу баярлсан л да. Яг тэр Jordan ерөөсөж
Коби ингэж тогтдог ингэж шийддэг ийм амжилт үзүүлсэн сагсчин гэж хэлэв ерөөсөө тэр өөр ямар хүн байсан ер нь Кобиг дурсаж хэлсэн хүн болгонд яг Кобигийн хувь хүн дээр л бүхэн яриад байсан одоо бүр улам илүү ингээл бахархсан тэр хүнийг шүтсэндээ бүр улам харамсахгүй болсон ч юм уу муухайгаар хэлэхэд өглөн нүртэл бусдаас онцгой бастай зүгээр цаг бус мэдээж харамсаас гэхдээ өглөн нүртэл бусдаас онцгой харамсалтай нөхөн байсан тэгээд Майкл Жордан хизээч нэг олон нийтийн өмнө тийм илүү сэтгэлээ уудалдаг хүн биш шүү дээ зүгээр ингээд нэг тийм символичны ярьдаг те бэлгэдэнд учраас ингээд нэг алдаа гаргаад байх хүсдэггүй тэгээд нэг удаа уйлцсан тэр нь ингээд 10 жил меме болоо ашигладаг явцсан учраас сая бол Коби Брайант тийм тэр нөгөө дурсах хүндэтгэх ёслол дээр бол яг Жордан сэтгэлээсээ эхнэрт нь хүндэтгэл үзүүлээд өөртөө ямар ойрхон байсан тухай тэгэхээр бид нар анхудаа MJ Коби чи ийм ойр байсан юм байна ийм ярилцдаг ах トゥ ус шиг байсан юм байна гэдгийг мэдлээ шүү дээ. Тэгээд одоо бас яг энэ цагийн Last Dance гарч байгаа. Last Dance-аар бид нар бас Michael Jordan гэдэг хүний төлөө бүр илүү мэдэх гэж байна шүү дээ. Яг бас тэгж бодоагүй юм байлаа. Яг хүн чинь генерашнл хамгаалт юм шиг байна. Жишээлбэл Last Dance хоёр ихний ингэ үзэхэд ерөөсөө өмнө нь мэдээж 84 оны драфт хүн 60 донд турсан байж таарна. Гэхдээ 60 он өөрөө ямар өндөр рейсизмын үе байлаа. Харсангаар ялгуурсан тэр үед хүүхэд нас нь өсөж тонилсан гэж бодохоор бас Майкл Жордан уруулах гэдэг байхгүй тэр бүх цагийн хамгийн агуу гэдэг бодлыг маань тэгээд ер нь бас нэвтрүүлгийн маань үзэж байгаа хүмүүс одоо мэдээж Америкийн саксофон бог Америкийн мэргэжлийн спортыг сонирхдаг хүмүүс маань бодож иж магадгүй л дээ. Гэхдээ яалтчгүй энэ одоо яг оны өмнө Дэвид Стёрний бүхэл байсан. Дэвид Стёрн ч гэсэн яг энэ бүхнийг өнөөдрийн түвшинд авчирсан хүн ямар сайхан хүн байлаа бас байж ах хэвээр хүн байсан. Тэгэхэд ингээд би зүгээр яг нэг пост бичих гэж байгаа тусдагсан байхгүй Facebook дээр. Яг Дэвид Стёрний хүрснийхэн дараа яг Монголын одоо ямар нэгэн спортын холбоог ингээд Дэвид Стёрн шиг ингээд хөгжүүлээд явуучих хин нэгэн гарч ирэхгүй юм бахта би ягаад энэ хаа байсан Америкт байгаа нэг цагаан өвгний төлөө ингээд хоолой сангираад байж байгаа юм бэ? Яг энэ шиг ингээд өөрөөрөө энэ ажлаа ингээд бахархуулаад дараа нь олон жилийн дараа дурсагдах юм гайхалтай энэ тэр одууд тэр go-to-ийг бүтээсэн тэр лигийг тэр спортын холбоог нэг нь бий болгоосаа гэж санал байна. Яг энэ яриаг өчтөр хоёлоо нэвтрүүлгээ өчтөөсөн би нөгөө чөлөө авсан шүү дээ нэг өдрөө тийм. Яг энэ яриаг өчтөрсөн хөө би өчтөр нөгөө саксныхантай за тэгээд нөгөө Сэгүрлэг шүмөнхөр гэлч нөр Lakers-ийн фэн байхгүй. Бид хоёр хаяа уулз Lakers ярьдаг байхгүй. Тэгээ яг Lakers ярьж байгаа David Stern ярьсан. Тэгсэн David Stern бол дэлхийн саксофоны түүхэнд биш, дэлхийн спортын түүхэнд дэх номер 1 менежер байхгүй. David Stern саксофон бөмбөгч биш. David Stern саксофон муу тоглож байсан бүгч мэддэг. Гэхдээ David Stern ямар бөмбөгөр номер 1 менежер. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр спортын өнөдөртөх хэрэгтэй тэр философи байх юм л гэдэг чинь спортын холбоо спортын лигийг ямар хүн авч явах вэ гэхээр цэвэр менежер хүн авч явж байна. Менежер хүн яаж удирдал амжилтанд хүрч тэр бомын орлоготой лиг болгож чадах вэ гэдэг Стёрний 30 жилийн жишээ бодоор харж байна. Тэгээд нөгөө Стёрний бас нөгөө тэр нөгөө салах гүйцэтгэгчдэр чинь бүх дамгууд л хэлж байлаа шүү дээ. Биднийг од болгосон энэ лигийг од болгосон ерөөсөө Дэвид Стёрний бодлогын үрд. Тэгэхээр яа харахгүй дэлхийн хүн байсан. Ер нь Монголын ер нь хамгийн их олон массыг хамардаг спорт бол мэдээж Монгол бүх баг. Би бодсон. Тэгээд яг ингээд манай үеийнхэн за тэр төсмө манайхаас доош үеийнхэн бол бүр ингээд бүхэд дургу байхгүй. Би нөгөө нэг удаа бүхийн гал дээр очиод нөгөө нэг сургууль бэлтгэр очиж исэн. Яг наадмын өмнөх 14 хоног ингээд бүхчүүд гал дээр гарцсан. Тэгэл тэнд нэг юм одоо бүгжний эзэн нэг юм супер баатруудыг нэг юм дайнд ороход бэлтгэгдэж байгаа юм шиг тэр мэдрэмжийг би авсан байхгүй. Тэгээ тэр үед болохоор тэд нэр ерөөс хүчний бэлтгэл хийхгүй болсон. Зөвхөн өндөр цолтой бүгчүүдээсээ мих сураал. Тэгээ байж хата намайг хэлчихсэн байхгүй. За дүүгийн хуруу бол яг энэ ирчирсэн шуудагны завсар ингээ орох юм бол тасрын шүү. Бид нэр одоо яг ингэ бэлтгэл хандсан байгаа үед бол гэж хэлж ирсэн. Тэгээд зүгээр ингээ харахаар яг хэдэн килограмм жинтэй хүн хэдэн килограмм одоо хүчний эсрэг хариулж байгаа хүчүүлээ. Энэ ингээд
зүгээр харахаар маш сонирхолтой атлет, маш сонирхолтой спорт гэж би боддог байхгүй. Тэгэхээр тэгээд ч ер нь бас Монголын нийт мас залуучууд ч гэсэн яг энэ бүхчүүдийг дөөрэж хувцалдаг юм шиг надад санагддаг байхгүй. Ерөнхийдөө байгаа байдал ер нь Монголын маш олон зүйлийг өөрчилж чадах зүйл бол Монгол бүх юм байна гэж би зүгээр боддог. Үнэн баг. Зөв үнэн баг. Бидний дээр үед одоо энэ 50 жилийн өмнө бүхөө харж, бүхөө шүтэж, бүхөө дээдэлж авдууртал нөгөө Монгол бүх хүн бол нөгөө нэг кэгүү, гүндүүгүү гэдэг те Монгол эр хүний зан гүндүүгүү гэдэг зан гэл нэг одоо 10 20 жилийн өмнө л яригддаг байсан зүйл шүү дээ. Одоо л тэгж ярих байлчаад байна те. Энэ цаг үеэ дагаал явж байгаа зүйл дээ. Яг үнд Монгол хүмүүс бүхөө харж, бүхөө хөндлөж жишг болгож л явдаг байсан баг. Гэтэл цаг үе маань дэлхийд даяарчлагдаад интернет одоо гар утсан бүх юм даяарчлагдаад ирсэн чинь нөгөө нэг хүмүүсийн хэрэглээ өөр болоо, соёл нь өөр болоод гэсэн бүх маань яг хэвэндээ л байгаа даа. Энэ дээр бол ялгаа бүх маань дагаад соёлоо дагаад хөгжиж явах хэрэгтэй. Бүх маань 30 жилийн өмнө үдчихсэн миний бүх яг хэвээр л байна. Гэтэл 30 жилийн өмнөх ялалт 30 жилийн өмнөх байтугай 10 жилийн өмнөх ялалтын үзэл бодол шал өөр шүү дээ. Шал өөр. Гарантин. Одоо Америк бол мэрэгжлийн спортын хотуудыг яг нийгэмдээ амар гоё ашиглаж штэ. Тэдгээр сайн үсэн хэлбэлдэг, тэдгээр хүүхдүүдтэй уулзуулдаг. Чанар яг Коби дээр ч гэсэн Кобигийн ярээр ороход ч гэсэн Коби бол одоо яг ер нь бүх хүмүүс тэр бол өгөгч хүн байсан. Тэр ерөөсөө өгж исэн. Яг тэгэхээр энэ спорт гэдэг ингээд яриад байгаа энэ зүйл маань өөрөө фэнг бол юу ч биш. Тэр спортын фэн байхгүй бол тэр спортын хад гэж байхгүй. Тэгэхээр ямар нэгэн спортын хотууд эргээд фэнүүдтэй өгөөчтэй ингэж ийм өгөө аваатай ингэж байцгаатай юм шиг бүх хотуудын хийж байгаа сайн үйлсийн аянаас харахад ч гэсэн тэгэхээр би бүхчүүдийг улам илүү тийм байгаасай улам илүү жос зүйтэй хэрвээ одоо ингээд янз бүрийн мэдээг авах юм бол тэг өнөөдөр нь мэдэхгүй ч гэсэн допинггүй хэлээ гэл би тэгэл одоо яг бүхний улаан фэн байсан бол айгүй харамсалтай зүйл болоод байна гэж би харж байгаа байхгүй. Тэгэхээр бүх ингээд үзэлтэй алдаад ч байгаа юм шиг надад зүгээр санагдаж байна. Тэгээд ер нь яг та спортын сэтгүүлч ер нь олон улсын спортыг яаж явуулдгийг мэддэг. Таны бодлоор ер нь Монгол бүхий та ямар байгаасаа гэж боддог вэ? Би нэг Баямын хаврын нэг лайвыг үзчихсэн чинь Баямын хаврын хэлжсэн. Энэ нөгөө өөрөө нөгөө гишүүнчлэлгүй лиг гэдэг шиг гишүүнчлэлгүй спорт болоод байна. Тэр нөгөө яг энэ холбооны гишүүн гэж байхгүй учраас эргээд нөгөө хариуцлага тооцох холбоо гэж байхгүй байна гэсэн яриаг би. Ер нь бол одоо үсэх юм. Одоо зөвхөн бүх гэлтгүй. Манай спортын хөгжил ягаад тийм сансан хэмжээнд байхгүй нэг бүх салбар дээр энэс эргээл засаглал руугаа л очтой. Ямар ч явж явал засаглал руу. Засаглал гэдэг нь юу гэхээр тухайн холбоог удирж байгаа хүмүүс тухайн холбооны тэр нэг 5 хүнийг хэлэхгүй. Засаглал гэдэг нь засаглал гэж юу хууль зүйн орчин шүү дээ. Хууль дээр байгаа л ажил гүйцэтгэх зүйл шүү дээ. Манай тэр нэг хууль нэрс айлал талдаа буюу одоо жишээ нь төрийн бус байгууллага одоо бүхний холбооч нэг соёлыг хадгалах хэрэгтэй үнэт төв мөртлөөс төрийн бус байгуулах юм шиг тэгснэ улс нь орж ирдэг тийм. Тэгснэ ерөнхийлөгч нь цолын өвдөснөө цолын буцаа хурааж авч болохгүй тэгснэ наадмаар ингээд нөгөө улс нь орж зохион байгуулсан мөртлөөс бусад үед нь ингээд хаягдчихдаг ч гэдэм ингээд нэг тийм дуртай үед оролцоод дургүй үед ингээд хайдаг нэг тийм зүйл болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ юусэн цаашаа хөгжүүлэх бол бид нар бүх спорт бол ялангуяа сагсан дээр хөлмөдөр бүгдэн дээр нь эхлээд хууль дүрмээр шинжилээд цаг үетэйг хууль нийлүүлэх. Миний зөв одоо нэг бодоод байгаа юм. Ер нь айлгой спорт холбоотыг ер нь компанийн засаглал руу явуулчихвал гэсэн. NBA гэдэг чинь компани шүү дээ. UFC компани шүү дээ. Гэтэл Америкийн сагсан мөнгөний холбоо юу гэж нөхөр зөвхөн шигшээ огон бодлого барьж байгаа юм. Лиг нь бизнесээ хийж байгаа. Гэтэл манай чинь сая бидний спортын хилцүүлэг хийлээ л дээ. Спорт техник хүрээлэн одоо 4 дахь удаагийн хилцүүлэг явж байна. Танаа авч гисэн сая 3 дахь дээр норсон, би 2 дахь дээр норсон. Би тэгээ медиа ба спорт гэдэг. Тэгтэл манайд одоо спортын сэтгэл зүйч гэсэн сүлийг жоохон уналтанд ороод байгаа. Юу гэхээр уналтанд ороод байгаа гэдэг маань хүрээд хөгжиж байгаа бол хүрээд хэлж байгаа хэрэг. Гэтэл манай спортын сэтгүүлчдийн бүр улам багасаад байгаа байхгүй. Энэ юу гэхээр бодтоор унаад байгаагийн шалтгаан. Энэ уналтны үетэй холбоотой ирэхээр манай спорт маань өөрөө дагаж унаад байна даа гэж би хараад байгаа.
Спортыг мэдээг очиж сурчлахаар тэрийг хүн үздэггүй. Яг л тэр мэдээ үнцэнтэй биш. Гэтэл яг тэр үнцэнтэй биш нөхөр спорт нөрөө тийм үзүүштэй биш болоод идэг. Гэтэл тэр нөө зориуд өртгөө яваад идэг чинь бид нар засаглал руугаа л хилээд авах хэрэгтэй байна. Харин би ч гэсэн нэг үнээр хурдан ороод тэгтээ тэрүүл хүмүүс бүхтэй дуртай л авч өгөхөөгөө дагаад дурахад бэлэн байгаа юм чинь энэ бүхэн өөрчлөгдөөсэй гэж үнээр бодож явдیں۔ Та ер нь Монголын сагсан бөмбөгийн хэр фэн вэ? Би ч одоо Монголын сагсан бөмбөгийн тайлбарлаж ийн, үзэж ийн, судалж ийн, нийтлүүлж ийн 2017 онд сагсан бөмбөгийн комиссараар ажилласан гэдэг Монголын сагсан бөмбөгтэй ер нь бүх сэжмээр л холбогдоод явж байгаа угаасаачсан сагсан бөмбөгийн тайлбарлагч учраас. Би ч ер сагсан дээр ч гэсэн ер нь адилхан л бодолтой байна. Одоо яг плей-оффын тоглолт гарч ивэл спортын төвөртний шалан дээр нь хамаагүй яг нэг олдсон газрыг олж суугаад тоглолтыг үзэн шүү дээ мэдээж хэрэг. Тэгээд бас элийн өшөө олон хүмүүс илүү олон мэдээсээ би нөгөө сая Бээжинд сурч байхдаа гадаадууд тэмцээн тоглож байхад манай оны Филиппин тэр нэг сайн тоглолтгүй. Гэхдээ би зураас чи танаа лиг NBA-ийн дараа ордог гэсэн тийм танаа яагаад гэсэн чинь үгүй зөөр тикет нь үнэтэй тэгээд тоглогч нь баян тэгэл болоо гэж байгаа байхгүй. Бид нэр тоглолтыг л аягүй гоё дамжуулдаг гэх. Би бас тэр чинь контент бэлдээд шүү дээ. Тийм. Одоо нэг тийм болчоосоо гэдэг. Хараа энэ яг спорт яаж хөгжих юм? Спорт өөрөө бизнес болж ижил хөгжих. Яагаад финалийн 7 дахь тоглолт хизээж дахиж авахгүй тэр 7 дахь тоглолтын тасалбар 10,000 төгрөг байх хэрэгтэй. Яагаад тэр бүхэн орж үзэх хэрэгтэй? Тэр өдөр сав хязгаартай. Гэтэл тэр тоглолтыг 50,000 төгрөг хүн орж үзэх хэрэгтэй. 50,000 төгрөгийн тасалбараа хадгалаад үлдэх хэрэгтэй тийм. Чи өөрийнхөө үнцэнтэй зүйл болдог шүү дээ. Зурт үзэж чадахгүй зуртаар л үздэг угаасаа. Тэр үл бичгтэйгүй бол NBA-ийн финалыг ямар ч баян хүн байсан 7 тоглолтыг бүгдийг үзээд байдаггүй тийм. Чи нэг тоглолт нь 100,000 тасалбар доллар үнэтэй учраас. Яагаад заавал тэгэхээр үнийн нэмчихээр эргээгээд үзэгчтэй шүүмжлүүлдэг. Тэрийг яагаад гэхээр нөгөө холбоо шүүмжлүүлэхээс айдаг. Яагаад гэхээр бизнес гэж хүлээн зөвшөөрөхгүй байгаа учраас. Спортын холбоод яах вэ гэхээр эндээс ашиг олох ёсгүй, тамирчдын хөдөлгөөн явах ёстой гэдэг нэг тийм буруу ойлголт, социализмын ойлголт одоорл яваад байгаа байхгүй. Спорт холбоод мөнгө олох ёстой, баяжих ёстой. Спорт холбоодыг өдөртөд аваа явж байгаа юм бол дэвс дээр шиг баян байх ёстой. Бүгд болох ёстой. NFL-ийн тэр гүйдүүлэлт комиссар баян штэ. Жил хэдэн сая долларын зарлаа авч байна. Тийм байх ёстой. Хийж чаддаг бол олох ёстой. Тэрний хэрэгээр юм үзэж байгаа бол үнэтэй байх ёстой. Энэ зарчмыг бид нар авчрах ёстой. Харин тийм болоосай. Үнэхээр бодд юм та. Гэхдээ би бас таны нөгөө ингэ өдөр болгон та спортын бүх мэдээллүүдийг хийж байна. Гэхдээ танаас яг сагстай холбоотой хүний асууж байгаагүй байж магадгүй асуултуудыг бас асууна гэж бодсон байгаа. Тэгээд та яг Монголын лигийн бүх цаг үеийн шилдэг бүх цаг үед та шилдэг 5 тоглогчийг та гарааны мөрөөдлийн 5-ыг бүрдүүлэвэл За нэг төв дээр шар авах юм гэсэн байх баг. За баяжаараа одгийн биш шар авах гэж юм. Тэ. Шар авах байна. Стоп бодож байгаа маа. Тэгээд 3 номер дээр 4 номер дээр санчир бэлгэн 2 байна. Shooting guard та стоп бодож байгаа маа. Ингээ батсан чинь холбогч мундаг холбогч нар зөндөө байгаа. Тэгээд толгойд шууд орж иж байгаа нь ихийг нэрлэх юм болоо. Яг сэрлэг нэрлэх юм болоо. Мэдгүй өстой сайн юм байна. Гэхдээ ямар ч байсан л бүх хүний одоо бүх л хүмүүс энэ тавыг нэрлэчээ гэвэл тэр 5-ын 2 нь санжир бэлгүүр заавал байх. Тийм. Яг л угаасаа скил ур чадвар бол яхахгүй онцгой шүү дээ. Одоо хүртэл нэг одоо энэ манай ISO нөх тийм ISO 31-тэй 31 нас гэдэг чинь спортын Монголын спортын хувьд бол дундаж насаар ахмадад орчих гэтэл араас нь хаалга төвшөж өшөглөөд хаалганы гадаа гаргах тамирчид нь одоогоор бэлэн болоогүй л байгаа дах шиг байна. Хүсвэл бэлгүүн хүссэн байдлаас оноо аваад байна гэдэг чинь л үнийг батлаад байгаа байхгүй. Тийм. Санжир хүсвэл оноо аваад байна гэдэг чинь тийм.
Хүсээд оноо авахгүй байгаа үед л тамирчин зодод хэлдэг шүү дээ. Ер нь бол тийм шүү. Тэгээд ямар ч байсан танаас SBS телевиз одоо Монголын спортын төлөө яг би өөрөө телевизд ажиллаж исэн өөрөө спортын фэнүүдийг ер нь харж байгаа маш олон зүйлсийг хийж чадсан гэхээр баяртай байгаа. Тэрний нэг нь юу яг хамгийн сүүлийн финалийн тоглолтын дамжуулалт бол яг би бас өөр газраас үзчихсэн. Тэгээд үнэхээр ингээд огшсон байхгүй. Эзэж яг 2020 он болох гэж байхад ямар ч байсан ингээд шууд дамжуулалтыг бид нэр ингээд бөмбөг гаргахад бол тэрийг шууд даашруулсан камераар алдаа бол тэрийг даашруулсан камераар тал талаа өнцгөөс ингээд тэрийг ингээд 48 минут үзэх бол үнэхээр тэгээд жаргал байсан ингээд спортын дуурайнд баг байсан юм шиг мэдрэмжийг авсан. Тэгээ ер нь өөр ямар ажлууд төлөвлөж байна? Тэр шууд дамжуулалтын тайлбар дээр суухад ч гоё байсан. Манай шууд дамжуулалтын багийнхан ч гэсэн сэтгэл ханамжсан ажилласаа тэр бол манай SBS телевизэн бас зорж байгаа Монголын хамгийн гоё контентуудыг, спорт контентуудыг мэргэжлийн чанарын өндөр түвшинд үзүүлье гэдэг манай телевизийн баримтлагдаг бодлогыг тохирсон шууд дамжуулалт болсон гэж бид нар харж байгаа. Бид нар одоо ер нь SBS телевизэн гэдэг өмнө ингээд телевизэд тэмцээний шууд дамжуулалт гэхээр 2 камертай очиж шууд дамжуулдаг ч гэдэг юм уу те. Нэг тим байсан шүү дээ. Нуулгал гэхэд SBS телевиз тим өөрсөндөө ч юм уу бусдад тэмцүүр тогтоох хүсэж байгаа. Тим байхгүй стандарт байх хэвээр нэг тэмцээнийг 7-4 камераар те удаашруулттай тэгээд ингээд манай шууд дамжуулалтын баг нэг 20 орчим хүний баг заавал явдаг байхгүй. Тэгэхээр тийм бол маш том тооштой те. Тэгээд бид нар хөл бөмбөгийн шууд дамжуулалт дээр 8 камер ашиглаж байна те. Одоо ингээд нөгөө том олон улсын тэмцээнийг дамжуулахаар бол бид нар бүх ингээд хүчин чадлаараа дотоод нэвтрүүлгүүдэд зогсоол тэр шиг бүх хүчин чадлыг нөө стандарт тогтоохгүй л үзээд тэгээд моделизийн удирдлагууд ч гэсэн энэ дээр нэлээд их анхаарч байгаа. Тийм тэгэхээр бид нар энийг цаашдаа ингээд өөрсдийн гол ажлын стандарт болгоод явж байна. Ер нь одоо SBS телевиз бодлого өнгөрсөн 6 жил бид нар юу хийсэн бэ гэхээр NBA Premier League UFC-г Монголд NBA чинь илүү олон тоглолт гаргаж байсан. Premier League анх удаа монголчууд 10 тоглолт үздэг байсан те. UFC гэдэг лигтэй танилцсан те. One FC гэдэг Азийн лигийг одоо ингээд таниад эхэлж байна. Тэгээд жудогийн Grand Prix-ийг гаргаж эхэлж байна. Маш олон спортуудыг аль байсан хэрэгтэй байна. Одоо бид нар юу яаж нэхэр окей, энийг хөгжүүлэх болж байна. Гэхдээ одоо бид нар тэр шууд дамжуулалтын стандартыг Монголынхаа өрсөн дээр буулгая. Бид нар зөндөө ингээ хараас сурчлаа. Одоо тэрийг бид нар дотоодтой тэгээд лиг дээр нөгөө бөмбөг удаашруултаа. Одоо үндэсний бүх төрөхэд бид нар сая 2019 оны наадам дээр тэрийг хүн болго мэдээгүй ч магадгүй бид нар SBS телевиз бүхий засварлуудад удаашруултыг хангаж ажилласан байхгүй. Бүхий засварлууд маргаан табиалтыг шийдэж чадахгүй хийн харааг болж байгаад шууд ингээ ярилцаад дийзлэхээс аргагүй болдог. Гэтэл бид нар сая бүхий засварлууд дээр юу өглөө удаашруулт өглөө тэг гол удаашруултуудыг үзэж байгаад бүхий засварлууд шийдвэр гаргачихлаа. Амарчин саяхан над руу нэг мессеж чийд баяр хүргэе. За одоо 10 биш 8 жилийн дараа лекцлээ авторлоо. 2013 оноос хойш 7 жилийн дараа гээд танаа плейофф орлоо шүү гэдэл уг нь айгүй өндөр хүлээлттэй байжсэн чинь 2020 он боллоо. За яг лекцийн фэний хувьд ер нь яг энэ ситүэйшн юу гэж харж байна? Гоё юмсан. 7 жил гэдэг чинь нэг багийн өмнөж фэн байсан хүмүүсийн хувьд хангалттай урт хугацаа. 7 жилийн дараа плейофф орсон тэр их амар амттай байсан. Би бүр тэрээрээ хэлчихсэн их нэртэй. Би өнөөдөр энэ баяраа тэмдэг. Өөрөө баяр. Лекс плейофф орсны баяр гэдэг. Тэгчихсэн аахгүй. Тэгээд яг энэ бэгийн үйлрэл маань зогсоод тэр нэг гоё явжсэн зүйлийг яг ялангуяа энэ бэгийн үйлрэл cancel төр зогсох хүртэл лексийн хувьд сүүлийн 7 хоног бол гайхамшигтай 7 хоног байл шүү дээ. Гэтэ үйлрэл үргэлжлэх бах би тэрэнд бол 99% итгэлтэй байна. Тийм. Яг тэгвэл зүгээр чинь бид нар дээр жишээ авлаа гэхэд энэ үйлрэл үргэлжлэхгүй бол бид нар орлогоо яах вэ те төлбөрөө яах вэ гэдэг нь маш олон ойлгомжтой асуудал үүсэх учраас энэ бол эргээд харахад зөвхөн сагсан мөнгө тоглох тухай асуудал биш эргээд бизнесийн асуудал учраас энэ бэ яаж хийж байгаа хэдэн сагсчтай нэг зааланд авчиж байгаа ч болоо дуусах байх гэж хараад. Тэр нь ер нь манай багийн амжилтанд тэр нөлөөлөл жоохон сүргээр нөлөөлнө. Яг гэх юм бол манайх бүх тоглолтыг талбай дээр хүлээж авч тоглох байсан. Одоо магадгүй энэ бэгийн финал хүртэлтэй.
улирал цаашаа яаж үргэлжлэх нүгээс хараад NBA-ийн бүх одоо плей-оффын тоглолтууд ихний хоёр тоглолтын талбайд энэ чинь маш том давуу тал үзэгчдийн өмнө нэгдэж цувралыг тэргүүлж эхлэх чинь маш том давуу тал. Гэтэл одоо тийм байхгүй болох нь тодорхой болчихлоо шүү дээ. Яг гэх юм бол Канад бас энэ арга хэмжээ зохион байгуулахыг хориглолцлоо. Америкийн мужууд зарим мужуудтай 9 сар хүртэл арга хэмжээ зохион байгуулахыг хориглолцлоо. Тэгэхээр чинь зөвшөөрсөн мужуудаа ирж нэг газар цуглаж тоглоно гэхээр чинь хэн нэгний талбай ш нийтийн талбай дээр тоглоно. Тэрэн дээр нэг standings ranking-ийн ялгаа гарахгүй цэвэр ур чадвараар өөрчлөлт болж байна. Гэхдээ Lakers нэг тийм ур чадрын зөрөө яахгүй хаа. Тийм уг нь LeBron бас нэг өөр нэг хэлж ирсэн шүү дээ. Дэлхийд дээр бол бүх хүн цагс тоглож чадна. Гэхдээ яг аль тайзан дээр вэ гэдэг нь л их чухал тийм гэдэг шиг. Тэгэхээр уг нь эсрэг багийн сандрал манай баг сандрахгүй байх гэдэг ихтэй бодлоод гарах болоо гэж бодож ирсэн. Гэхдээ ямар ч байсан үргэлжлэхээр бол үргэлжлэх баг. Би тэрэнд ирээсөө итгэлтэй. Үргэлжлүүл ер нь аль баг дээр ирээсөө итгэлтэй. Харин хэцүү. Гэхдээ би Lakers-ийг ер нь бол төрүүлнэ гэж найдаж байгаа. Clippers хэцүү. Гэхдээ нөгөө нэг заалнаасаа бас их хамаарах байсан. Яг Lakers-ийн талбай дээр цуврал эхлэл бас нэг өөр шүү дээ. Гэхдээ зүгээр багийн сагсан бөмбөг гэдэг агуулгаар нарах юм бол Lakers илүү хувийн ур чадвараар гэх юм бол Clippers илүү. Milwaukee Bucks сайн байгаа гэхдээ би Giannis-ыг плей-оффт итгэхгүй. Нөгөө нэг өнгөрсөн жилийн Giannis-ыг харж байгаа гэж бодод. Тэгэхээр хоёулаа бас яг өнгөрсөн жил нэг би танаас асууж байсан шүү дээ. Таны харж байгаагаар өнгөрсөн жил хэрвээ Lonzo LeBron хоёрын бэртэлгүйгээр тэр үйлрэл дууссан бол яг Ingram-тай Kuzma-тай тэр үйлрэл дууссан бол та тэр үйлрэлийг юу ямар яг нь 8-аар нэг плей-оффд орж чадах үгүй юу? Үгүй л үгүй. Яг гэх юм бол ер нь бол тэр баг бол бас болохгүй байсан. Хамгаалт. Ямар ч хамгаалт. Тийм LeBron-ийн бүр ранк чинь хамгаалтын defensive rating чинь бүр тэр 500 400 дээр явжсэн шүү дээ. Тэгэхээр тэр чинь бас асуудал байсан юм л байхгүй. Одоо энэ үйл яаж гэхээр LeBron өөрөө бол эхэлж яхад хэлжсэн шүү гэчихэд намайг өнгөрсөн жилүүдэд хамгаалдаггүйгээд дээрээс сонсцсон баха. Би энэ жил шал өөрөө өөртөө миний хөдөлмөрийг үнэлэлтэй гэж шүүгч хэлсэн чинь шүүгч би эзэж тийм ярьж байгаа шүү. LeBron бити надад тийм яриа гэдэг тэгсэн баха. Хэд чинь өөр байх гэдэг юм хэлэл болоо гэж хараад байна. Тэгэд энэ оны хувьд бас Last Dance гараад эхний хоёр ангийн гараад ер нь нэлээд шууган тарж байна. Энэний талаар ер нь ямар бодолтой байна? Баримтат киног ингэж хийдгийм байна гэдгийг харж байна. Нэгдүгээр үнэхээр гоё. Хоёрдугаар Майкл Жордан компьютерийн тоглоомд хүртэл өөрхөн дүрсийг оруулдаг байсан л тийм франчайз аахгүй. Өөрөө бүтээгдэхүүн байхгүй. Тэгээд эн чинь 2016 онд гар үсэг зурсан гэж байна. 98 онд камер дагуулж авахыг зөвшөөрсөн хэрнээ 2016 онд буюу 18 жилийн дараа та за баримтат кино хийе гэж зөвшөөрсөн гэж байна. Тэгэхээр эн чинь тэр одоо энэ магадгүй бид нэг нөгөө Стефийн тухай Стеф ямар тоглож яадаг гэдэг бүгдийг мэдчихэж штэ. Тэгэл тэр чинь сошиал платформ байгаагүй те. Интернетийн хэрэглээ одоо шиг биш байсан. Юм тийм ил биш байсан баг. Тэр 98 оны үйл явдлыг бид нар 2020 онд авчраа задлж байгаа гэж гоё баг. Тэгээ Jordan гар үсэг зурсан шалтгаан LeBron Cleveland-д авраг авчираад өөрийнх нь legacy-тэй тэнцэдэрсэн. Тэнцэдэрсэн гэдэг юм уу? Өрсөлдөд ирсэн. Golden State Warriors баг 72-10-ыг гівдсэн. Тэр жил аахгүй. Kobe Bryant сүүлийн тоглолтод 60 он авсан. Авраг авахгүй хамгийн супер төгсгөлийг хийсэн. Тэгэхээр нөгөө хүн л юм чинь заавтай бацаануудад би өөр ямар үзүүлэх бол яг ингээд тэнцэд ирж шүү. Жоломч чинь гэж бодсон юм шүү. 2016 онд зурсан гэж очтой байхгүй. Тэгээд Cleveland Cavaliers-ийн баярын парад болж байгаа өдөр зурчихсан гэж. Тийм. Тэгэхээр чи очтой. Тэр бол үнээр галзуу илрэл байсан тийм. Амар илрэл байсан тийм. 7 тоглолт тэгээд 3-1-ээс Lakers-ийн сүүлийн тоглолтын дээр бол би нэг яг 4-р үед Facebook дээр 5 статус бичсэн. Ер нь хизээч тэг сэтгэл хөдлөж байгаагүй. Гойсон тийм. Аврага хамгийн супер төгсгөл. Тийм. Өөр яах вэ тийм 60. Таны хувьд бай бас нэг ийм асуулт одоо ингээд өнгөрсөн ч бай, өнгөрөөгүй ч бай, дэлхий дээр байсан ч байхгүй ч хүмүүс. Та одоо байхгүй хүмүүсийг ш оруулж байна. Таны нэг 3 хүнтэй хоол идэх боломж гарвал та энэ хямуур таалдаг.
Автагаа олдох баг. Өөр Коби таалагдах юм уу? За тэгээ өөрч одоо гайг баха. Өөр нэг хүн байгаа шүү дээ. Гайг өгч. Гайг баха автагаа Коби таавал. Тэ. Гайхоо тэгээд бас өөрт ойрт авахтайгаа ч юм уу те. Байхгүй болцсон л хүмүүс байна. Бусад хүмүүстэй нь бол би өсвөл уцаар ярина, өсвөл очоод хамт хоолтод сайхан нэг цаг юм ярьчаад ингээ те жил уулзахгүйсэн ч болно шүү дээ. Би одоо нэг баг ханастай тэгж ойроор уулзаад үзсэн нэг цагаан сараар ч юм уу эсвэл нэг хаяа нэг намарлаад за нэг танахаар нэг очихудаа хоол идээд ярилцаа суухудаа гэдэг суудахгүй. Тэгэхэд чинь тэгээд нэг багаас үргэсэндээ 4-5 доор ингээс үргэсэн болохоор ч нөгөө хэрэггүй сэтгэл дээр найзлсан найзууд болохоор ч би нэг ойлгодог. Жилдээ нэг уулзж байгаа манай найз сүлээд гомдлоод байгаа болохоос биш. Би бол одоо тэгэл болчоод өгөхгүй тэрэндээ очоод цаг юм яриа суучих бол. Тэ. Нөгөө хүмүүс шиг хоол идээд 100 сая төгрөг зөвлөх гэсэн хоол идээд 100 энерги авчаад байдаг байхгүй. Юу телевизэд ажилладаг хахад бас нөгөө телевизүүдийн янз бүрийн хэв мэдээллийн байгууллагуудын сагсны тэмцээн болдог. Тэгээд танах бол Скорстүүд SBS гэл янз бүрийн нэрнээс ордог. Тэр танах дандаа аваргалдаг тий. Бид нар 2006 оноос эхлээд хамгийн анх бидний оролцож байсан тэмцээн миний хувьд хамгийн анхны оролцож байсан. Одоо телевизийн нэрмжид тэмцээн байсан. Тэр тэмцээнд бид нар анх дөнгөж C1 телевизээс үүсгэн байгуулагдсан. C1-ийн иглийн бонорч. Тэр тэмцээнд анх төрүүлж эхэлсэн. Тэрнээс хойш ингээд бодсон чинь 2015 6 яг нэг 10 жилийн хугацаанд ер нь нэг оролцож байсан тэмцээнийхээ 80% төрүүлсэн байдаг шүү. Тэгэхээр чин одоо гол дэстэй юм байна. Тийм манай эдрээ чи одоо крем авдуулж аварч байсан юм уу? Ядаргаатай шүү. Тийм. Тэр яг ярьж байгаа юм бол хийгээд тийм. Яг хөө тэр нэг гол нь бид нар чинь бас нэг сакс тайлбарлаа сакс хийж байгаа усууч нэг өөр ойлголцсон тийм. Нэг жоохон сакс өмгийн айку арай нэг юу гадсан болоо. Илээ гадсан болоо. Одоо бол тийм ялгаа байхгүй шүү дээ. Одоо бүгд сакс үзэж байгаа сакс яг ижилхэн болоо байхгүй. Ер нь жоохон тийм болцсон уу? Ер нь яг би бас ер нь асууж бодсон. Одоо бол сакс үзэгчдийн мэддэгдэх хүн ойлголт зарим тохиолдолд биднээс илүү өд. Тэр ирж байгаа шүүмжлүүд нь бодтой. Хуучин бол жоохон бодит биш те. Ингээд нэг тийм хийсвэр чи нэг талыг дэмжиж байж гэдэг юм нэг тийм утгагүй шүүмжлэл. Яг бол нэг тал нь сайн байхад би муу талыг магтаад яж чадахгүй шүү дээ. Тийм муу талаас нь би муу багаас юу болж арах юм бэ? За энэ яг хөө гэхдээ нөгөө талд нэг сайн тулгаж байгаа юм да гэлтэй шүү дээ. Гэтэл одоо чи энэ тал дээр жоохон хэтрээд байна. Ингээд нөгөө энэ баг нэрээ ингэчлээ те. Яг чиний яриадсэн тэр үнцгэн дээр бол би эсрэг байр суурьтай. Тэр Wade тийм зогсоод исэн учраас ийм асуудал гарсан байхгүй ч гэдэг юм нэг тийм арай нэг өөрөөр юмыг хардаг болсон. Нэлтметрэгдтэй. Тэгээд бид ч гэсэн энийг дагаад хөгжих шаардлага. Би ер нь бидэд ер нь залуу усууд бид нар 30 гараа авч ин хөгжих хэрэгтэй чинь амьдралд хөгжих эхэлж штэ тийм. Бид нар хөгжих хэрэгтэй байхгүй. Бид нарыг дахиад 20 30 жил хөлөөж бид нар хөгжиж иж залуу юм хаалгадах шууд хаалгаа тайлаад гараа явах хэрэгтэй. Тэр хүртлээр хөгжих хэрэгтэй байхгүй. Тэгээд би сайн нөгөө таны бас нэг телевизэд саксны тэмцээн таныг сакс тоглох гэж хэлсэн нь энэ болохоор шийдэл яг зөвхөн сакс тоглож одоо мэдээж би бондог тоглох тийм дээд хэмжээнд тоглолтгүй. Тэгэхээр сакс тоглож сурсан тэр арга барилаараа хятад хэлээ сурдаг ч юм уу, англи хэлээ сурдаг ч юм уу яг нөгөө нэг юм ингээд сурцсан арга барил маань надад нөлөөлөд би энэсээ аягүй олон юм сурсан баг гэж боддог. Тэгээд Фёдор Достоевскийгийн хэлсэн нэг гоо сайхан ертөнцийг аварна гэж хэлсэн үг маань болохоор яг өнөөгийн яг энэ нийгмийн амьдралыг урлаг спорт хоёр ер нь аварна гэж Достоевский хэлсэн болов уу гэж боддог. Спорт ер нь хүний амьдрал та ямар нөлөөтэй гэж үздэг? Одоо би ч юм зөвлөө асууя. Чи урлаг спорт бол чиний амьдралд төсөөл дээ. Байхгүй байхгүй. Урлаг спорт гэдэг чинь урлагт чинь кино урлаг орж байна. Тэ юу орж байна. Чирээсээ өглөө гараад ажилдаа яв. Босож ирээд ажиллаа хийж байгаа доонт. Амьдрал ийм болох байх. Бид нар одоо тэрийг яг мэдэрч штэ. Дэлхийд дээр спорт байхгүй бол дэлхийд дээр урлаг байхгүй бол яах вэ? Гуниг бутрал харуулт авчих. Тийм учраас эргээд нэг спорт байхгүй, урлаг соёл байхгүй, хүнийг гэгэрүүлж идэг зүйл маань байхгүй, зөөлрүүлж идэг зүйл маань байхгүй болохоор
пандемик үед чинь гэр бүлийн хүчрхийл нэмэгдэж ийн гээл тэ янз янзын сөрөг мэдээлэлүүд явж штэ. Зайлшгүй байх хэрэгтэй салбар. Гэхдээ хитэрч болохгүй тийм. Хитрхийн нөө зугаацсан гэдэг бас болохгүй. Яг үнэ. Тэгээд бас спортоор хичээлэх нь бас тэр спортоор хичээлээд амжилтанд хүрнэ гэсэн үг биш байдаг байх л та. Нөгөө нэг би бас нэг гоё юм хэлэхэд нэг удаа нөгөө ажил амир их болол тэр нөгөө сагсан дугуйсаар зарцуулах цаг байхгүй бол тэр найзууд ингээл бэлтгэлээ яваад болохоор найзууд илүү бол зааланд очихоор нөгөөдөл дааж өгтөө сэтгэлээр юм бол тэр яг нэг удаа яаж бас бээр болидоо ус ажил төрөл амжчихгүй маань нэрээ бүс дэлхийж болчих гэсэн чинь ээж чи ямар олимпийн алтан медаль аваад авсныхаа дараа болох хүртлээр хийх гэж энийг эхлүүлсэн юм шүү дээ. Яагаад хэдийн наатгаа аз жаргал авдаг болохоор л гэдэг үстэй тэр үргэлжлүүлээд хийж. Фитнес хүн яагаад хэдийн гоё биетэй болох гэж хийдэггүй. Тэр бол тамирчин хүний жаргал. Бид нар фитнес яах гэхээр стрессээ талах гэж, нэрөө гарах гэж, эрүүл байх гэж хийдэг. Зэсгийг бид нар яах гэж тоглолт юм. Тэнд очиж зааланд очиж ядрах гэж биш тийм. Заалнаас ядарсан мөртлөөсөө сэтгэл хангалуун гарахыг тийм. Тэмцээд ялагдсан ч гэсэн нэг тийм гоё ялагдаа тийм. Бүх зүйлээ зориулаад ялагдах чинь шал өөрсдөө тэг гэж л очдөг. Тэстэ үнэ яах гэж тийм. Олимпиад болох гэж хичээлээ зодог дайлж байгаа нэг өөрөөр тэргээр яах гэж спортоо болно гэж тийм. Эндээ аз жаргал авах гэж. Спорт гэдэг чинь ер нь аз жаргалыг илэрхийлэх хэмжигдэх юм шүү. Тийм. Спорт соёлоо. Тэгээд манай би болохоор нэвтрүүлгээ өөрийнхөө подкаст last moment гэж нэрлсэн сүүлчийн нүүдэлчин гэдэг үг маань болохоор ер нь бид нар бол хасах 40 нэмэх 40 градуст бид нар байгаль бол биологийн шинжилгээ ухааны маш өндөр мэдлэгтэй байсан учраас бид нар яг энд survive хийж амьдрсаар ирсэн хүмүүс бид нар бол маш шинжилгээ ухаанч хүмүүс баг би ер нь өөрийгөө их тийм одоо Монгол хүний их өөр хүн гэж боддог байхгүй. Тэгээд сүүлчийн нүүдэлчин гэдэг энэ нэрээр нэрсэн байна. Таны хувьд ер нь Монгол хүний тухай бодол. Надад нэвтрүүлгийн нэр чинь их таалагдчих юм. Гэх юм бол нүүдэлчин соёл энэ одоо бид нар нөгөө нүүдэлчин соёлоос суурин соёл руу шилжээл явж байгаа тийм. Тэгэхээр бид нарт одоо нүүдэлчин соёлын сөрөг талууд нь одоо урт байгаа даа давуу тал нь байгаа. Давуу талыг юун дээр харахгүй бид нар хаа очсон газар суусан газараас шороот гэж амьдэрдэг гэдэг юм. Эсвэл нөгөө байж боломгүй нөхцлөөс амьдрах аргыг холдог. Байж боломгүй нөхцлөөс эрэг талыг орч чаддаг тийм нэг давуу тал. Нөгөө тал нь юухээр нүгэл өвчдөг. Хариуцлага болдог. Нүгэл өвчдөг. Энд гээд нэг хошоод нийлээд байх гэжсэн чинь чиний замд хаалгахгүй бол би нүгэл өвчнө ямар ч хариуцлага болдог. Энэ нөгөө нэг одоо монголчуудын хамтарч чаддаггүй нүүдэлчин соёлын бас нөгөө дутагдaltaй тал нэг болов гэж харагдав. Аливаа зүйл хоёр талтай. Гэхдээ бид нар аль талыг нь харахыг хүсэж байна. Дандаа эрэг талыг нь харж ингээд муу талыг нь тооцоолохгүй явна гэсэн үг биш. Тэгэхээр ер нь бол бид нарт давуу тал байна. Манай соёл иргэншил давуу тал байна, сул тал байна. Гэхдээ бид нар хөгжөөл явж байгаа. Энэ суурин соёл чинь биднэрт ирээд 100 жилч болоогүй л шүү дээ. Бид нар чинь дөнгөж хөгжиж байгаа тийм. Бид нар энэ арчлыг авчаад бид нар 30 насл хүрч шүү дээ. 30-тай залуу 35-тай залуу 25-тай залуу 20-тай залуугийн бодлого шал өөр шүү дээ. Тэгээд ер нь энэ нүүдэлч авах Монгол аяны identity гэж хэлсэн. Бид нар ерөнхийдөө нэг төрлийн спортоор ер нь дэлхийд аягүй сонио амжилт үзүүлээд байдаг нэг юм бие өвчний тулж байгаа эсвэл үзэлцэж байгаа. Тийм. Бие онцлогоос хамаардаг байх гэж би боддتي. Яа гэх юм бол хүйцэн сэрүүн нөхцөл байдал бидний ясны бүтэц сэр нэг юм цулж гэдэг юм уу тэ идж байгаа хоол хүнс тэрнээс хамаараад Монгол хүн хизээ хийж тийм энэ өнгө дээр сагсан өнгөч шиг тэгж дээр хүрдүүлээд байх боломжгүй шүү дээ. Хизэж боломжгүй байх гэж би хаардаг. Хэцүү. Боломжтой байсан ч гэсэн хэцүү ганцдаг тохиолдол. Тэрнээс нийтээр юм нэг Америк шиг гэж байна. Тэгэхээр манай соёл иршил таарсан спортууд чинь хурдан морь тэг бүх сур харва өөрийн үеийн энэ зүйлүүд ингээд яваад байгаа байхгүй. Тэгээ бид нар мэдээж орчин үеийн нийгэмч учраас бусад спортын төлөвлөлт болж байна. Гэхдээ тэрэн дундаасаа бид нар ямарт нь амжилт үзүүлээд ямарт нь амжилт үзүүлж чадахгүй бид нар бүгдээрээ л харж байгаа тийм. Тэгэхээр тэр бие онцлогтой л тохирч байгаа. Би энийг яриаг үзсэн. Бодилтгийн тамирчин асууж ирсэн. Монголын мистер болсон гэсэн. Би тухайн хүний бие онцлог хамаарахгүй гэсэн надад хамаарахгүй гэж хэлжсэн байхгүй. Би яагаад
Хүн чинь нэг унган байгалийн өгөгдөлтэй. Бодвилгч бүр харагдсан. Тийм. Унган байгалийн өгөгдөл тийм байдаг үстэй маргаж ирсэн. Тэгэхээр бидний байгалийн өгөгдөл чинь бас зориулагдсан спорттой л байх хэрэгтэй байхгүй. Таны хувьд ч гэж би сүүлд бас ингэж бодож байгаа. Ер нь энэ бол Майкл Жордан, Коби Брайант, Леброн Джеймс гурван маргаан ингээд тасрахгүй байгаа учраас би таны подкаст дээр уурахтаа одоо манай нэсэр үзчихэл харин заавал таны юмдыг хэлнэ гэж бодсон. Гэхдээ энэ бол гэхдээ мэдээж харьцуулж болшгүй зүйл тийм ээ. Таны хэлээч. Тэр гурав хин нэлээ гэж байна. Тийм. Хэцүү юм да. Би гэхдээ миний хувьд бол Коби. Аа. Тэр нь бус түнтэй санал нийлэх албагүй. Би сая нэг мэтгэл цэнэр ч гэсэн орохтой. Майкл Жордан 2010 онд 15 онд тоглол яах байсан бэ гэдэг асуултыг бид нэр хайгаад байх хэрэггүй. Хариулт нь тэр Коби Брайант байхгүй. Тэгэхээр Кобигийн 2000-аас 2010 оны хинийх Кобигийн л мэдлээ шүү дээ. 90-ээс 2000 оны хинийг Жорданы мэдлэх. Леброны мэдлэх одоо Стефи явж байна. Кевин Дурант явж байна. Чүү юу ярил хахад. Леброны хаан ширийг ер нь Дурант хөгжүүлэх хэрэгтэй байсан уу? Сая нөгөө сүүлийн 2 жил авцсан лигээ яваад тэгтэл Леброн ч 50 өгөхгүй л яваад шүү дээ. Хаант өгөхгүй л яваад шүү дээ. Дурант бэртээгүй байсан бол ер нь бараг 3 дахь авчих байсан болов. Тэгэл бэртэл гэмтэл гэдэг чинь спортын нэг хэсэг байхгүй. Бэртэхгүй байсан бол энэ бүх хүн бэртэхгүй тэгэл яваад. Яг одоо нэг албан ёсоор хин нэгэн хаан ширийг залгамжлаад өгүүлээд явах хэвээр хүн нэг юм бол гэж би бодод. Кавай мөн гэж үү, Стеф мөн гэж үү. Уг Дурант байх хэрэгтэй. Одоо Леброн л байна л да. Леброн болсны дараалын асуудлыг хайж олоо тий. Леброн одоохондоо байгаа учраас. Тэгээд яг энэ маргаануудын тухай ярьж байгаад би яг бодож байсан. Ер нь бүх цаг үеийн хамгийн агуу хүн цагс мөнгөч юм бол Шакил Анийл юм байна гэж. За Брүүдлийн яг одоо бүх цаг үеийн хамгийн агуу багаар нэрлэлтэй гэхэд Шакил төвдөө ноён доминант шүү дээ. Яг одоо энэ тав солигдшгүй ганц байх юм бол Шакил Анийл уу ер нь. Шакил Анийл enjoy л байрал дээр байт юм да ер нь. Enjoy. Тэг. Майкл Жордан. Одоо тэг Леброн сефтер орж иж байгаа шиг байна. Тэгэхээр чинь тэр илэрхийлээд байгаа байхгүй. Мэдээж үжүүлсэн амжилтаараа Коби 5 аваар авсан, MJ 6 аваар авсан да. Тэгээд зөвхөн мэдээж би бол нэг MJ-гээс илүүгээд байхгүй. Яг гэх юм бол угаасаа үжүүлсэн амжилт дараа очсон. Гэхдээ Коби үеийнхэндээ номер 1 байхгүй. Тэр үрэл дуусна. MJ үеийнхэндээ номер 1, Стеф үеийнхэндээ номер 1. Тэрийг үгүй гэдэг ямар ч аргач байхгүй тий. Байхгүй. Хүн болон яг өөр өөрсдийнхөө зүйлэл мөрөх. Тэгээд өнөөдөр ямар ч байсан хүрэлцэж ирээд өөрийнхөө хүнтэй цагаас зарцуулаад ярилцсанд баярлалаа. Тэгээд анх таныг бас зургатаар үзэж анх сагсан мөнгөт дурлж байсан. Тэгээд өөртөө ч бас яг ярилцаад сууж байна гэж үнээрээ бодож байгаагүй юм байна. Ямар ч зүйл сэтгүүлч байхдаа бол өвтрүүл нөгөө ажилтг нэвтрүүлэгтээ өрж бол оролцуулж яриулж байсан. Тийм баярлалаа. Тэгээд нэрч гой нэртэй нэвтрүүлэг байна. Тэгээд анхны төчн бас нэг баяртай. Тэгээд нэвтрүүлгийнхэн дараагийн дугааруудад амжилт хүсье. Тэгээд эндээс залуучууд үзээд нэгийг бодоод нөгөө хоёрыг дунгаадаг тийм. Үн цэнтэй нэвтрүүлэг байгаасаа гэж хүсээрэй. Баярлалаа. Тэгээд би танаар бас нэг уриалгыг зүгээр хэлүүлэхийг айгүй хүссэн байхгүй. Яг гэхээр би нэг хоёлаа нэвтрүүлгийн дундор бүхний тухай айгүй ярьсан. Тэгээд ингээ харж байгаа ер нь хөлбөмбөгийн фэнүүд, саксны фэнүүдээс илүү бүхний фэнүүд Монголд айгүй баян байгаа байхгүй. Үндэсний бүхний фэнүүд ах нар ингээд бүхөө үздэг. Тэгэхээр би тэр мөнгөтэй хүмүүс тэр хайртай спортын төлөө ямар нэг юм хийх хөдөлгөөний ямар нэгэн том ажлыг эхлүүлээсэй гэж би таныг уриалж хэлээсэй гэж. Эсвэл би ядаж таны хажууд хийж чи хэлсэн байгаа тийм. Ингээд илэрхийлсэн байгаа. Тэрнээс би бол яг энэ ажил дүүрэгтэй холбогдож явж байгаа учраас бас тийм. Янз бүрийн зүйл уриалаад ах бас зохиомжгүй байна. Гэхдээ бүх хурдан хөгжөөсөө, илүү төгөлдржөөсөө тэгж бас чинь тэгээд
бүхэн албаны удирдлагуудтай засгийн тал дээр ижил байр суурьтай байдгаа мэдсэн. Бүхийг орчин үеийн хүл нийлүүлж халах ёстой. Гэхдээ соёлоо авч үлдэх ёстой гэдэг байр суурь дээр байгаа. Түрүүнээс нөгөө засаглалын асуудал, хууль эрх зүйн орчин тодорхой биш байдал нь одоо буцаад чөдөр төшөө болоод байгаа юм байна гэдгийг яг ингээ бүхтэй оролцолтой явж байгаа сүүлийн 2 жилийн хугацаанд илүү сайн мэдэрч байгаа да. Баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа хүмүүнд үзэгчтэй. Ингээд Last Nomad podcast-ийн эхний дугаарыг дүрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхэн манай YouTube сувгийг subscribe хийхээ мартаа. Ингээд баяртай хүмүүст үзэгчтэй.